Самсын та бүхэнд крипто үрсин инлоныгийн ээлж дугаар хүхэд бэлэн боллоо. За инлоныгийн хувьд бол топ мтээн гэх юм бол хүчитэрхэн гарсан AI төвлөрсөн 3 coin одоо горон төсөл нэгдэж одоо нэгэн зэрэг дээр адилхан coin то болох ч байгаа зарсан. За энэ бол SingularityNet, Fetch.ai, Ocean protocol гурав нэгдээд AI гэдэг нэртэй coin болох хувраад нэр нь одоо альт сигнал болох юм байна. Хөө за тэгээд энэ дээр болонгууд а fetch ai-гийн coin coin болонгууд 1:1 харьцаатаар за, oxygen protocol-ыхыг бол нэг oxygen coin oxygen protocol-ы coin болонгууд 0.43 за singularity net-ийн AGIX гэдэг coin бас 0.43 харьцаатаар хөрвөн гисэн байна. өөрөөр хэлбэл яг fetch ai coin авч байгаа юм бол нэг coin нэг шнер гарч байгаа AES AI coin болгоно. бусад налнгууд Нэг койн нөгөө шинэ койн хоолно талтай тэнцвэр барих хүндрээтэй ч юм уу гарах юм байна. За тэгээд ингээд энд гурван төсөл нэгдэж үйл ажиллагаа явуулсаар зах зээлийнх нь үнэлгээ 7.5 тэрбумд за fuellet allocated market нь бол тэгж хурж байгаа. За тэгээд энэ мэтэй болон гут яг Сауди Араб одоо нэгээ YAN төслүүдэд хөнгө оруллаа гэснээр 7 ондгийн дараа гарч байгаа учраас тэрэнтэй холбоотойгоор ийм одоо олэ merger болчих уу гэдэг яриа явсан байна. Хм я 3 томоохон төсөлс нэгдээд нэг бүтжил байгаа мэн л да. Тэгээд тэр яагаад community нөлөө сайжруулах бас нэгдэж байгаа гэдэг нь өөрөө жоохон согцол тас. Сайн мэдээ байна гэдэг үн тээ. Яг нь бол нэгдэж байгаа зөвхөн блокчейн based а блокчейн дээр суурилсан төвлөрсөн бус яг хөгжүүлэх зайлгаа. Тэгээд энэ төврэнд нэгдэж байгаа хэцүүлийг ярьсан байна. За гэхдээ 4 сарын 2-нд гэжсэн баха одоо хэлигэр гурлыг нэгдэж байгаа гэж болгож бетас үйл ажиллагаа явуулсан хэвээрээ байна. А тэгээд бас нэгдсэн нэг үйл ажиллагаатай байна нэгтсэн бас нэг үйл ажиллагаа тай байгаа. Тус тус нь бас ажлыг савхар хийгээд юмаа гэдэг үгээр жисэн. За тэгээд 4 сарын 2-нд болонгууд тус бүр community-н одоо ингээд дахин нөгөө нэг санал хураалт аваудаад тэгээд ихсэлдэх юм бол энэ нь бол ингээд нэгдэх марк батлах тал болж байгаа хэрэг байнад. За энэний харас одоо угсаа 3 сард тусаад Bitcoin-ийг хаалхан эхлэх гэдэг тань тийм үү? Тийм үү? Тийжтэй. За энэ дэр Lina Altin гэдэг Broken Money гэдэг номыг бичсэн аа тэгэхээр хэрэглэсэн хүмүүсэл нэлээд өндөх баах. За энэ хүн болонгот за хаалнг гол яг нь үн нүсний зэт бол би айгүй ихтгж байгаа. Ер нь ойрын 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 хой жилдээ бол нэлээд буулж байгаа. За гэтэл ганцхан хаалнгаас болоод бол бишээ хэвчлэг ярьсан баа. За 4 сарын дараачар болонгот одоо ингээд өдөрт 200 ширхэг биткойн одоо ингээд цацэл нийлүүлдэг бол энэ тоо өдөрт 400 таб болоод хойт хэм боорно. За тэгээд э энэ хөний үзэж байгаагаар болон гот биткойны өвн болон гот глобал ликвидтив үе одоо ингээд дэлхийнх төр бага одоо бэлэн мөнгөний хэмжээ юм да. Өөрөөр хэлбэл сул мөнгөний хэмжээтэй. Тэг ингээд уугд ажлах төсөөтэй явагдаг. Тэр нь одоо ингээд тэр факторыг авч үзэх юм бол одоо тэр тэрийг тагаад үнэ бас нэлээнг хөсөх бахан гэдэг зүйлийг ярьж байна. За глобал ликвидтив байна. Тэгэд сая беэр сайклаар энэ маш олон одоо нэг нэг weekend гэж яриад байгаа тийм аа ер нь бол нэг тийм удаан хаалт хийх боломжтой биш хүмүүс нь бол койна заарат харин тэрийг нь болонгот ер нь одоо ингээ крипто биткойг альстаа нэгэн хаалт хол ирээдүтэй гэж үздэж байгаа хүмүүс нь бол ингээ автсан. Тийм учраас баг хааны хэмжээний одоо нэг эрэлт ороод ирэхэд бол үн хангалттай ингээ тийш явчихна гэдэг зүйлийг ярьж байгаа юм байна. Тэгээд сая нэг нь биткойн буцаад 70k гэдэг үн дээр ирэхэд аа Coinbase-ын одоо BTC биткойныг нийлүүлэлтээ одоо бэлэн байгаа биткойны хэмжээ. Энэ сүүлийн 9 жилд байгааг үнтоод төвшндэ хүйжсэн гэдэг зүйл. Тэгэхээр Coinbase илүү их ашигтай одоо улсын иргэд одоо мод бамирч ч юм уу хүмүүсийн биткойныг бас амаадаг болов уу гэдэг зүйл яригдчихээн. Би зарч болохоор те гэдэг баттай бол биш. Юу нь бол биткойныг нийлүүлэлт нь одоо төвшндэ хүйжсэн байна. Тэгэхээр ямар ч бас энэ бич зэр бага зарах гэсэн хүслүүдийг даваад юу бичэн өөр хүн үзэлж гэсэн агвих хаваа тайна. Тэгэхээр энэ бижигшилдэх хүмүүс ол угаасаа авсан хөл нь их багад байна тийм. Тийм одоогийнхээ ер нь харах юм бол ер нь цаг үе сайхан болч лөөш та одоо хэдүүлээд 16 сая 20 сая хүн утсан юм тийм. Тэгээ байж хаа 69 мянга гэдэг бол одоо айгуул хол байсан бол тайм хай. Тэгсэн чи яг өнөөдрийн төв шин дээр их юм бол 69 мянга гэдэг нөрөө. Тэгжүү спорт зоонд бол хилчлээ. Тэгэхээр одоо ерхэтээ саяг энэ лог тороосон шинжлэхэн дээр харах юм бол ерхэтээ бол нэг 69-с нэг жоохон доошо ярижалагдаж байгаа. Дээшгээ нэг огц юм гараад ирэнгууд. Ерхийг нь том за чараачт магад төлч. Тэрнээс хаалгынгийн тухайд ярих юм бол яг 4-өөр нь хилж байгаатай айдлаа. Өдөр 900 нөллж байгаа бол өдөр 450 болж буурна. Хоёр дахин болоод ааш тийм. Тэгэхээр өдөр 900 гэж шинээр нөллж байна гэхэд одоогийн яг авч байгаа эрэлт маань хэвээ ойлээ. За хаалгынгийн дараа энэ манд тал нь байхгүй бол чинь тэгтээ эрэлт маань стиль байсаар байвал юу болох вэ гэдэг дээр бас нүйлэн. Хааш шууд нүйлэн дэж үүсэх болоо. Дэрнээс хаалгынгийн дараас дараа байна уу өмнө нь энэ эрэлт термитив гэдэг хамт идэс бид хүлээж авгаад тийм энэ дээр ब्लूमбергийн тэр нэг шинжээч ч юу гэсэн юм бэлээ тэрми этил фол батлуулах нь бол 35 хэвтэ байгаад ер нь л жоохон хэцүү үгээлээс тийм аа тийм хамгийн хурцтай энэ мань хүн яг би тийм биткойныг тийэр батлахын өмнө бол биткойныг тийэр баталсан бараг 90 хэвтэ мэдэн тийгээр бид нар л тэрийг агуулсаа таахгүй үнсэн гэхдээ тэр хүний зүп пейж таарсан энэ бол зөв аналисто тийм биткойн за тэгээд зах зээл дээр хөрнгөөр уралдацсан том одоо магадгүй э-шопин боломж ба боломжтой төслүүдийн чих салтаас дуурдий. За хамгийн түрүүнд бол Peak гэдэг төсөл байгаа. За эднийх Deep-ийн төсөл гэж байгаа. Эдгээр нь хамжс нэг 15 сая долларыг бүсгүй болч тас татчихсан. За дараагийнх нь болонгод Godzilla Games гэдэг төсөл байгаа. Эдгээр нь бүр нэг 30 сая долларын хүн хөрөнгө оруулалтыг татчихсан. Тэгээд утсыг бас нэг mobile PUBG шиг тоглоомтай юм байлээ. Тэр тоглоомын тоглож NFT болоод за тэр NFT-г хадгалж байгаа тэдний дараа гарах тоглоомлуу бас ашиглаж болох юм шиг гээлээ. За энэний хатас бас нэг а дөнгөж одоо мөнгө ша явах мөнгө шалахгүйгээр хийж боловсах төсөл нэг гэвэл espresso system гэж байгаа. За дөнгөж testnet нэгэлж байгаа. Testnet гэдэг нь бол та ямар нэгэн байдлаар бодит дээр юм ч юм уу, ямар нэгэн бодит одоо энэ крипто аа бас хэрэглэж ашиглах шаарлахгүйгээр аа тухайн system одоо тухайн coin-ы сайт руу ороод faaced буюу одоо нэг цаанаас нь аа төршлийн coin авах гэж тэрнүүрээ арилжаа хийж тавар эн эсвэл эдний систем төвчсөх боломжтой. Ингэснээр тагуу дараа дараа эжоох захлагдвал хүлээж авах боломж нэгдэх ба. За ямар ч тач аналогийн үед бол нэг иймэрхүү онцлогтой байлаа. За тэгээд солоногийн мемкойнууд алсаар л байгаа. Тэгээд интэрхцэд бийсэн мемкойнууд бас ил өчтэй авч нീഷ бас хүмүүс орсон. За avax бол өөр төрлийн мемкойн үгүй хийгээчгээд бүр ингээд фонд зарлсан маар. Тэгээд will world asset боё одоо бодит амьд талаа холбоод блокчейн төслө токенуд гэдэг их сэтг өдө блэк рокос болоод үүссэнтэй холбоотой афакс андерфайнс гэх төслүүдийн хаш бас нэг төсөл тийм л хэрэгсэлтэй байгаа. Энээс гадна нэг ийм хөтөлтийн төслүүд дээр бас хүмүүс илүү хушууж орчих шиг байна. Аа. Орсоо юувэж байна. Аа. За нэг том хэлэх юм бол трейдер хүмүүс яхаа маа ном юм шиг үлдээс одоо видео биелэн болж байгаа ш байна. Тэгээд ерөөдө 4 сарын 7 өдөр трейдерс форум Монгол дарахад байгаа ийм том уулзалт заава дээр нос юм намын нээлтийн арга хэмжээ хийх гэж байгаа. Тэгээ энд мэдээж тав хүн их махийн намыг бодлож авах цаа дээрээс салбар салбарын толтой ажиг хүмүүстэй танилц энэ нетворкин хийя. Бос толтой ажигс панелуудын нэрс нотхго зарлагдаад гарчин. Тэгээс доорт гарч байгаа Traders for Mongolia гэдэг инстаграмыг дагах чара. Тэн дээр илүү дэлгэрэнгүй мэдээлэл нь орно. За тэгээд Одоо жидээ Монгол дээр олон нэгэн дэжгүй том форм уулзсан багцжээ гэсэн байдлаар байна. Эндээс график хэрхэн зүгэсвэ яаж орсон цохион байгуулт дээр нэгэн дэжгүй ажлаад байгаа. Тэгээ 4 сарын 7 дээрхэд бол MPМ мөнтөл уулзцаг. Аа. Заа ингэдэг техникл анализийн болон л байгаа шүү дээ орцгоо. За. За сайн байцгану. За техник шинжилгээний тавтай морил. За тэгэхээр trailers form болох ч байгаа гэдэг бүгд метсэн. За тэгэхээр энэ хэд бол линодын техникийн шинжилгээ бас сэрээ яаж зуррах вэ? Тэгээ сэрэн дээр яаж тул уурлаад ажилчлааны оролд гарлыг хийх боломжтой гэдэгтэй талаар дэлгэрэнгүй ярья гэж бодчихно. За тэгэхээр сيرين дээр бол за энэ нь ерөнхийдөө богон цаг дээр зурж байгаа шээс. За богон цаг дээрээ биний хувьд харж агаад хамгийн love loveгийн хамгийн нам доройорог олж байгаа. За тэгээд эндээс хамгийн love love цэгийг олоод за түүнэсээ дээшээ ерхдөө doll дэш хэвдэд ихний B цэгийг олно. За B цэг маань хизээ яг энэ яг B цэг мөн байна гэдэг баталгаажчихгүй гэдэг хизээ яг мэдхгүй кэхэр C цэг маань үүсээд C цэгээсээ дэешээгээ явад урдний хөдөлгөөг нь B цэг байж магадгүй гэсэн цэгээс дэешээгээ доовьдсан тохиолдолд ер нь дээрний нөхцөл маань нэг бүдчихэж байгаа гэж ойлгож болно. Тэгэхээр одоо ингэж харвал заахан шунлаа дэеш өслөө. За энэ бол хамгийн lower level өсө. Энд илүү higher level үүсээд за үүсنے хандараа энэ цэгээсээ дэешээгээ тэрсэн тохиолдолд хидүүлэндиг сэрийг зурж болох нэг зүг. Тэгэхээр сэрийг энийг А цэг, Б цэг, С цэг. За ингээд ерөөхдөө сэрийн нүдлэгийг ингэж яг бүрцэн тооцоод зурдаг аа шүү. Тэгэхээр яг эндээс ингээ харах юм бол А Б С цэгээ гурван цэгээр тодорхойлоод за С цэг дэ дэшийгэ Б цэг дэ дэшийгэ стерцэн тохиолдолд за энэ ерөөдөө юм сэрийг үсэж байгаа юм байна гэсэн. Тохиог бол бид та өгдөг. За ингээд ерөөдөө бол энэ юм сэрийн одоо бол биткойн ойрын за 15 минутын чарт дээр бол орцон яваа. За энэ зэрэг яг энэ дэшээс трээд за ханшиг өл, байхад, Қа, орол орол Қа, бол дэдлийн parallel line дээр байхад шинжлэх ууруулжсэн. За дэдлийн parallel line дээр ирдсэн байна гэдэг шинжлэх ууруулж. Оруулж байгаа нөрөө юу гэсүүг вэ гэхээр за parallel line дээрс эсрэгсл аваад доош унах юм бол за голын median line хүртэл унах боломжтой. За тэрнээс наа спорт зоонууд их юм бол за 0.7-ийн тик 5 төвшин мөн 0.5 төвшин дээр спорт боломжтой. За SQL siren median line бол маш томгүй эсрэг үслийн бус болж идэг. За эндээс ингээ хаян чил болж байгаа юм байна. Энд та аз болсон байна. За энэ тодорхой хэмжинд бас эсрэг үзэд дэмжлэгийн бусч болж исэн тохиолдол байдаг юм байна. За одоо. За ингээ энэ хитчлээ ингээ сэриний чухал бүсүүд хаанад гэхдээ дэдлийн параллел лайн, доод талын параллел лайн, за медиан лайн байдаг. За энэ хэд бол цилиндр бас ингэдэ фибоначчиг ус оруулж иж болдог. За фибоначчигийн төвшнүүд ингээ идэ дээр байдаг. За миний үед фибоначчигийн төвшний шаардлагагүй 05 юм уу? За нэг parallel line parallel line дээр чи юу хийдэг вэ? Зайхаа би юу хийдэ бол 0 2-ыг хаштаад дэйдгүү. Тэгтээх юм уу одоо ингэ гаргаад тавчих яах гэж байна. За тэгэхээр одоо энэ дээрээс давхар батлаха болсон юм аягүй гоё юм болсон. За нэгдүгээр дэдлийн parallel line-д ээ шалгаад байсан. За parallel line-д шалгаж авах хугацаанд энд дэндэж гүү. Дээшээ сэрмэгталтаа буулган шүтэн цэвэрхэн уусан. За буулган шүтэнийг шал хаанд очсон байх хэрэг за доод талын трендлайн дээр 3 удаа шалгасан. За дээр нь сэринийхаа медианлайн дээр цэвэрхэн шалгаж байгаа. Дээш чиглээлүүд гарч ирцсэн. За одоогийн байдлараас сэриний 0.5 түвшин дээр илүү таацсан байдалтай бол байна. За энэ дэс юм хийхэд срүүслэх авах унах чиг хандлагатай харагчтай. За эндэс унла унлаа гэхэд медианлайн руу ирэх боломжтой юм байна гэсэн дүгнэлтэн түрээ дэлжэний төрлөө гаргаад явуучнаа гэж ойлгож болно. За одоогийн байдлараас миний хувьд бол эндэс зэг За арыг цаанд, арыг цаанд жоохтой яг өнгөрсөн хэдэн яваа цаанд бол яг тодорхой гоё. Батаар нь бол үсч өгөөг нь ердөө л дээшээгээ нэг үсэттэй. За энэг би энэ нэг иймэрхүү. Жичгэн батаар нь усо доош хөдөлгөх юм бол орж ирж байгаа харагдаж байна. За тэгэхээр имаан өөр ингээд багц цаг дээр бүр багц цараар орох юм бол даваа доош хөвдөд дөвдөд явж байна. Тэгэхээр үндэлт хөдөлгөөний манд үржиллээ гэхэд эхний анзаарах зэг бол аа, сирэний медианлайн байх боломжтой юм байна. За энийг үс ингэ хөдлөөд үзчих. За энийг өөрчлүүлээ татлаа гэдэг нь юу гэхээр за ямар хүү? Булшфтаар маа дэшэстэрцэн. За тийм ууд энд дэс ирээд пол пак хөдөлгөн бас оржож магадгүй сэрэ байхгүй лээ гэхэд булшфтаар энэ дээр за энэ зордод зүйл яг ивэл булшфтаар маа үслэ дэшэстэрлээ. Ташаага пол пак хөдлгөн орж ирлээ. Үстэй л хоршиг хандлах та байдаг. Тэгэхээр ямар хүү ямар хүү давхар давхар батлахаг бол энэ завж болж гэнэ. Тэгэхээр адан дээр авлихийг шууд шорт арилжаанд ороход бол нэлийн эрсдэлтэй учраас харж агаад эндээс л жижигхэн арилжааны орлуудыг боломжтой харагч. Тэгэхээр мэдээж медиан лайнд арилжаанд орж байгаа бол за медиан лайны хаан доор бага хамжийн стоп лост тавиад за ингээ ихнийл чи 0.5 түвшинд дээр тий бий аав. За SQL шиг яваад тий параллел лайны усх боломжтой байна гэсэн. Дүгнэлтэнд хүргэчихээд за ийм их байдлаар орлт харалтыг яг сэрин дээрээ толуурлуулад хэмжээжрээж зааж сурахсны дагавал ийм их барилж ийн орлуудыг хийх боломжтой байх нэ. За биткойн дээр за өөр юу болсон бэ гэхээр за яг ихдээ 7 оны дотор Twitter дээр Telegram дээр ч гэсэн нийлээдгүү дүн шинжилгээ хуваалцсан. За энийг харъвал за энд бол яг юу вэ? Дэлшин маркет та. Энэ бол яг түрүүт 1 оны дугаар дээр ягчаасан баха. За дэш маркет та байтаа нүсцсэн. За энд яг доов явдаг учраас ад байтаа нь бол яг цивэрхэн үүсэегөө байна. Энэ пол бэк үг нэг харсан дээр болоо гэсэн хам гарч ирсэн. За одоо ингээм л пол бэк үг харшиг дэш өслтөв л. Яг түрүүний биний ярьж байсан. Болчтой таар маа нүслэе. Пол бэк бэк хөдлөнгө орж ирлээ. Өслэе хөдлөнгө. Болчтой таар нүслэе. Өслөө пол бэк орж ирлээ. Өслтөв л. За ингээд иймэрхүү байдлаар зүйтгтгийг нэг ажиллавал яг иймэрхүү зүйтгтүүд бол аюу холм байгаа. За одоос энд дэс жишээ нэгэ харъул. Энд нэг иймэрхүү. Бирчтой таар нүссэн байна. Даш хөдлөлээ. Энд жижиг гэн пол бэк хөдлөнгө орж ирлээ. Урхилчсан уналт явсан. За ингээд дэш таашууд дээр яг эсрэг э За одоо ингээд нөхөдүүдийн түрүн фундаментал дээр ярьсан 69 сая гэдэг мана айгу том олд тайм хай байсан бол одоо ингээд харах юм бол тааз тааз эн чил шал шал за энэг тодорхой хамжилт үзээ тааз болсон дахиад тааз тааз дэш эстэрцэн эн support их хэр энэ мана 69k мана өөрөө support resistance zone болж өрч гене а гэсэн үг 65 м-аар орлоод харъул тэнэ биткойн яагаантай хөгжлөхийн дараач байна. За эндээс харвал одоо эндээс нэг юм ирхүү батаар нүсөл го ярагдчихэв. Тан нэг юм ирхүү баталтай батаар нүсүүл. Ингээд шалгаж аваад дэшиг хийх юм бол сэтлэн дээр нэ нэнтрий батаны доороос топлос дэшигэн хөтөл тп опон. Гэтэ мэдээж 1% гэрчэж байгаа бол дэшигэн нэг адаглаад нэг 3 орчим хувийн ашиг хайхын төлөө за энэ шиг мөнгөний менежменттэй харилцаанд оролц зүгээрэ гэж хэлмээр байх. За, SQ бол энэ манаа өөрөө дахиад доош ярээд 69 мянга терэ. Дахиж ярээ шалгаж магадгүй. За, энэ дээр яг ийм ирч шалгасан шиг адилхан дахиад яж шалгаж магадгүй харагдчихвэ, тэ. За, USDT dominance-д. За, ан шиг бол за нэг энэ хавт бараг таамуулсан юм болов. За, ерхийдөө бол ан шиг манад USDT dominance-д BTC-ийн уруу амарлтай байдаг гэдэг ойлголт харагдتاй. За эндээс доош ш дэрсэн. За ингээд доошо ингээд өвдээд дахиад дээшээ pull back үйлдэл хийж дахиад уналт үйлдэл хиймээр ирсэн. Тэгэхээр энд орж ирсэн impulse үйлдэл хиймээр энд үжиг ордж ирсэн байна гэсэн. Тэгэхээр одоо бидний төдий хэмжээний correction үйлдэл хийхтэй correction үйлдэл хийж орж ирсэн. За correction тоо орж ирэхтэй. За энд нэг юм. Цэвэрхэн доош ш магалттай burst дээр нь орсон. За энийг нэгтэл яг юм бол Telegram дээр, за Twitter дээр ч ингээ бүгдэн дээр нэг шинжлэгийн орж ирсний хараараа за эндээс яг юу гэдг хэмээсэн бэ? За доошочсон магадлалтай цэвэрхэн бэржтэй нүүсцэн байна. Тэгэхээр дараагийн энэ энэ импус хөдөлгөөн маань дараагийн импус үеийн шаарших боломжтой байна гэсэн таамг гаргасан. За одоогийн байдлаар ямар ч байсан тошо стрэлттийн үйлгэн орж ирсэн. Дахиад энэ жижиг гэн засгийн хөдөлгөөн орж иж байгаа харагд जैन. За бодвол яг өмнөхдөр харагдсан зүйл юм бол энэ жижиг гэн иймэрхүү аа, коррекшн буюу ямарлтын үйлгэн орж ижсэн. За та саний биткойн уналтын хөдөлгөөнт чинь бол энэ USDT dominance дэшиг өссөнтэй холбоотой биткойнээс хавь улан уналтын хөдөлгөөн гарч ирсэн юмхан тий. За энэ дэр таз тахаа таз за энэ таз энэ таз дахиад энэ таз л чинь тийм үү. За энэ шал энэ шал энэ шал. За энэ мань хэрэгээ доош шүрхэх юм бол за биткойн дэр төрөний батар маа бага за энэ барь хүрхгүй шахаад яг хүрхгүй байх боломжтой байх юм гэхэ. Саний USDT dominance хэд бол баг таазан дээр ирцсэн шаху харагдаад байна шүү дээ. Гэлийн баг нэмэх үү. Support zone маягтай болж хэлж байгаа юм да. За ингээд харуул. За ингээд хараад ийл ойлгомж тарах чинь тийм. Доороо имсах support дээр им trend line. За энэ манд өөр юм triangle pattern үсэж агаад. Гэтэл ширхтэн том магад талтай. Харин тийм. Тэгэхээр одоо эндээс яг иймэрхүү шинжлэх ухааны тал гаргасан бол миний хувьд бол ингээд шалгачна гэсэн. Ингээл паттерн гэсэн цэгэрэг байна. За ингээд 1% эртчилээ. За эртсэж байгаа нэг хуваасыг мэдээж давуусан 2 3 4 5. За нэг ярьц 5-ын ярилж ачмтай. Иймэрхүү байдал. Ингээд нэг стаблас авчварна 2-оос стаблас авчварна 3-оос стаблас авчварлаа. Тэгтээ нэг юм ярилж ачм бүтцчих юм бол энэ гурвынхаа нөхөд цаана 2-ын ашигтай гарч иймэрхүү боломжтой. Тэр иймэрхүү байдлаар state-ийг manage хийгээд арилжанд ороод байвал том зүгээр. За энэ дээр яг add pattern үүсэх үхээр энэ дээр нэг ийм том үсрэхтийн хөдөлгөөн арал цар шээс би бол нмийн үед иймэрхүү том үсрэхтийн хөдөлгөөн нь бол fake out гэдэг юм ажиад тооцдгу. Тэгэхээр би бол dovy-г бол энд таарж байгаа. Тэгэхээр энд бас хангалттай dovy хийцэн. Дээшээ баттерн үсээд дээшээ үс хандлах. Боломжтой юм болов уу гэсэнд хамагтай бол байна. Гэхдээ аа Ну во нэг 2 3 7-оны юмных дугаар дээр ярьжсэнний дагуу ерхдөө нэг хагас сайн бот сайн болоод ирэхээр аа зах зээл дээр нэг л ерхдөө нэ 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 мөнгөний урсгал багсчдаг. Тийм болохоор нэгтэ жоохан ханьшман жоохан юм уналтын хөтөн жоохан зөвхөлөх гээд байдгаа. Тэгээ эсрэгээрээ нэгд хөдрөөс ерхдөө ол нэг нэ мөнгөний урсгал орж ирээд түнсээ таа ганц л дээр нэ нэ нэгдэ сүлийн 2 3 7-оны тушаажилтгадаад байгаа. Тэгэхээр яг энэ лонг арилжааг бол миний хувьд яг шалгацсад бол зүгээр гэхдээ мм нэг тат хахсан бүтэн сайн өнгөрүүлж байгаа нэгтгэс энэ авт хэрхэм ба эндээс хойлоо ингээлж яхих боломжтой юм болов уу гэсэн таамагтай бол байна. За ихэд ойл ингээд дуусий тэгээд их метри хэдрийг ярьж байгаа учраас дүүлэ сيرين дээр хэрхэн арилж байгаа хийх вэ? Сири хэрхэн зурх вэ? За сирен дээрээс яаж яаж баталгаа авч ярилжаанд ордог гэдэл талаар илүүд илүү юм яриа. За дараагийн дугаар дээр илүү төтхөө АД битэрний талаар яг яриад АД дээр хэрхэн оролт хийдэг вэ? ханхан яж сタップлос типик байж болох боломжтой үйлдэлүүд юунгээр илэрхийлцээ. За тэгээд та бүхэн маань хэрвээ интернет рейдри номыг авах боломжтой байгавал за шопи дээр тавигдсан урдсан захиалга нэвж байгаа. Тавирсан захиалга нь бол одоогийн байдлаар нэг 20 орчим хувь хөнгөлттэй байгаад учраас урдсан захиалга авах юм бол илүү хямдхан гоё намтай болох боломжтой байгаа шүү. За тэгээд 4 сарын 7-ны ивэнтэд сонсч байгаа бол Facebook дээр ивэд байгаа. За мөн Instagram-а дагаараа цаа ингээд дуусгая. Баярлала. Буйта.